хүн болгон амжилтын тухай бодож, түүнд хүрэхийг хүсдэг боловч амжилтгээч оргилын өөд гарсан нь тийм ч олон биш. Учир нь аливаа зүйлийг хүснэ гэдэг нэг хэрэг. Харин түүндээ хүрэхийн тулд байдаг чадлаа шавхаж, хүч хөдөлмөр, авьяас бэлгэн зориулж байвал өөр нэг хэрэг байдаг дөршин. Эхлээд хүс. Дараа нь түүнийхээ төлөө тэмц. Магдгүй амжилтанд хүрсэн хүмүүст энэхүү энгийн атлаа асар чухал зүй тогтол нөлөөлсөн биз. Яруу найрагч Ташбалбрын нэгэн шүлэгт амжиж чи алдрын зэрэгт хүрсэн бол аз жаргалын хаалгыг бусад даа нээж өг. Ачиг чин тед бас бүү мартгээ гэсэн сайхан мөрт байдаг. Дээмээс амжилтанд хүрсэн нэгийнх нь түүх бусад даа үлгэр жишээ болоосай. Бусад нь ч мөн алдрын өргөлд хүрээсэй гэсэн үүднээс амжилтын зам нэвтрүүлгийг хийхийг зорилоо. Бид нэвтрүүлгийнхээ эхний дугаарт Монгол улсын дархан авраг Бадманинбүүгийн Баттард нэг оролцуулсан. Монгол бүхөө дээдлж хүндэлдэг Монгол төмөн түүний багтам амжилтыг одоо хүртэл мартаагүй үз. Тэрээр төрийнхөө их баяр наадамд 8 жил дараалан төрүүлж нийт төрүүгэн 12 болгож даншиг наадмуудын бүх төрүүг авч байсан түүхтэй. Шагдрын намхай Гэнэнгийн өсх баяр хоёр аваргын амжилтыг ахиулж дахин дохоно гэхэд бирэх хоёр дээд амжилтын эзэн болжээ. Ардын хувьсгалын 64 жилийн ойн баяр наадам бол залуу бүх Бат эрдэнийн хоёр дахь жилдээ зодголсон наадам байлаа. Тавийн даваан давар гарслангуудын амлахаас эмээдэг өсч яваа залуу начин Балжин Ямтай тунж өвдөг шороод болхон тэрээ. Ингэж л улсын цолтонгуудын гэр бүлд шин залуу начин хүч төрөн орж ирлээ. Улсын заан, 1988 онд улсын арслан, 1989 онд авраг, дараа жил нь даян авраг цол түүнд ээлж дараа гараан ирлээ. Ингээд Бат эрдэнэ аврагын амжилт зогссонгүй. 1992-оос 1999 оны баяр наадамд тасралтгүй 8 удаа төрүүлж боссоо авраг гэж нэрлэгдэх болсон юм. Үүнээс гадна түүнд бас хэд хэдэн амжилт бас байна. Самбо бүхийн дэлхийн 3 удаагийн авраг, сонирхогчдийн сумо бүхийн дэлхийн авраг болж байсан түүхтэй. Бидний нэвтрүүлгийн урилгыг урайлгахнаар хүлээн авсан Бат эрдэнэ аврагын уугуул нутаг нь Хинтийн аймгийн Дэлгэр хаан сум. Өмнө Дэлгэрийн 10 жилийн сургуульд зарим сумдын сурагчид 9, 10 дугаар ангид хуваарлагдсан ирэхэд авраг ээжийнхээ төрөлх нутаг Дэлгэр хаан сумаас иржээ. Энэ л үеэс бие бэлдрэн төлөвшин хөгжиж үеийнхээ хүүхдүүдийг баруун сулгаагүй хаях болсон гэдэг. 1982 онд 10 дугаар ангид байхдаа улсын аврагын дивжэн зодоглож 4-р байр эзэлсэн нь түүний бүх болох анхны гараа байжээ. За би анх 82 онд 10-р ангийн хүүхэд байхдаа Өмнөдлгэр сумаас тэгээ Хинтийн аймгийнхаа өсвөрийн үндэсний үхэн барилдаанд төрүүлээ. Тэгээд улсын аварга шалгуулах хэмжээнд анх удаа одоо энэ спортын ордны энэ одоо сайхан хаалгаар алхаж орсон ийм хүн байна. Аваргыг 10-р ангиа төгсдөг жил улсын багшийн их сургууль, Монгол улсын их сургууль, техникийн их сургууль суралцах урилга ирж байсан ч тэрээр цэргийн алба хаахыг илүүд үзжээ. Гэсэн ч түүний энэ шийдвэр нь буруу утсангүй. Тэгээ хүчний гэмлэгийн биеийн тамирын арот гэж энэ одоо ардалд харагдж байгаа энэ хашаанд байсан юм аа. Тэгээ би цэргийн албанд тухай үедээ бол цэргийн албанд явах бол их одоо залуучуудын хүүхдүүдийн их тийм сайхан нэр төрийн цэргийт одоо нутгийн ах нар мордох. Тэгээд зэргээс одоо нутгийн ах нар ирэх бол одоо хөдөө их сайхан их сонин содон бахархалтай сайхан үйл явдал байдаг байсан л да. Тэгээд тийм учраас бидний одоо 10 төгсөн хүүхдүүд би ээжтэй бол үнсүүлээд ингээд 10 дугаар анги төгссөн одоо конкурсанд орох юм чинь ингээд зэрэг татлага зэргийн комиссар орчиход тэгээд хүрээд ирнэ гэж ээжтэй үнсүүлчихэд тэгээд яваад би тэр чигтээ зэрэгт явцсан юм байна. Тэгээ манай гэлэг багш өөрөө
одоо зөвлөлт талбад улсад бас цэргийн сургуульд төгссөн юм хүн байсан. Тэгээд гэлээ багш маань намайг хэлсэн юм хөө битгий одоо сургуульд явах. Сургуульд явж суралцж болно. Болно. Тэгвэл энэ одоо их богино хугацаанд чи өөрт байгаа тэр авиасаа дайчлах хэрэгтэй. Авиасаа хөгжүүлэх хэрэгтэй. Ийм боломж байна. Тийм учраас бол одоо сургуульд явахад төв хайшлуулаа гэж ингэж багш маань над зөвлөсөн. Бүхийн дивжэнд дөнгөж барилдаж эхэлсэн Батэрднхүү 10 дугаар ангиа төгсөөд цэргийн албанд мордож Эрдэнтийн гарул Сэлэнгийн байцаан өнгөрүүлэхэд эр цэргийн алба хашиж явахдаа ирээдүйн аврах цолны тухай төсөөлөн бодоогүйч барилдааны талбар бүхийн дивжээгэн орхихгүй гэсэн жин хүсэлтэй байжээ. Тэгээ бидний цэргийн хөөгтүүд байхдаа цэргийн одоо эрдэм суралцсан жагсаал бэлтгэл хийм за ангийнхаа одоо бүх ажлуудыг хийм. Тэгээ бид нар одоо ангийн хоолныхоо гал тогоонд орой өдрийн цагаарч байнгын бэлтгэл хийдэг тийм байсан. Ингээд цэрэг сурын бүсээ арлыг нь ардалтаа гаргачаа тэгээд бид нар байнга одоо барилдаж бэлтгэл хийдэг. Манай энэ цэргийн ангийн дөнгөж баруун хашаанд манай улсын зан долоор сургах байдаг байсан. Тэгээд долоор сургаа тэврээр одоо хөдөө яваад ирэхийг бид их харна зэргийн хөөгтүүд. Тэгээ зэргийн хөөгтүүд очоод гэрийнх нь төлөө модын бэлтгэдэг уссас энэ авч өгдөг. Тэгээ долоо сунгаа дайя зааныг харж байна. Тэгээ дайя зааг ирэхэд орж айргу. Сайхан айрхтай хөдөөнөө сэдэв цагаатай ирдэг. Тэгээ бид манай сүрэн яваад зэрэг аврах эдгээр жижигхэндээ жоохон. Тэгээ манай одоо давгдар жас шир аврах дөнгөж гарцсан жоохон. Тэгээд бид нэр тэврээд явдаг тийм байсан юм да. Одоо тэгээд түүх их сайхан. Тэгээд бас тэр жоохон байсан ч гэсэн манай давгдарж мартдаггүй байлээ. Тэгээд зэргийн ах нар намайг тэврээд ингээд анги дотроо кино үзэх гээд ингээд тэврээд ороо. Тэгээд миний хөлийг актер нухаж ирсэн гэж бодоо тэр сурам бүсний арал марлан нухаж ирсэн болов. Тэгээд тийм энэ тэр дурсамж сайхан юмнууд байдаг. Тэгээд энэ одоо сайхан газар бид нар ингээд бэлтгэл хийж энд манай хүчний гүмлэг энд байрлж ингэж байсан юм аа. Зэргийн албанд морцсноос нэг жилийн дараа хүчний гүмлэгт тамирчин байлдагчаар шилжин ирснээр түүний их амжилтын эхлэл тавигдчих. 1983 онд бүх цэргийн наадамд үзүүрлэж цэргийн зан хойтон жил нь арслан цолонд хүрчээ. Хүчний гүмлэгт ирээдүйн амжилтантаа бэлтгэгдэж байсан залуу бүх Батэрд нь махур толгойд хөргөн ахиндаа амьдарч байжээ. Энэ газар түүний амжилттай салшгүй холбоотой байсан учраас бид махур толгойг зориончлоо. Ашаа ороо байшин барилга, зам харгуй бүх юм ер нь их өөрчлөгдөж дээ. Одоо энэ чинь аргагүй 30 жилийн өмнөх юм болохоор зэрэг. Тэгээ манай миний одоо том ихч энд цэргийг асуудал дэмж. Нөхөр нь одоо Батламаалхын их сургуулийн багш. Тэгээд ийм одоо залуухан гэрвэл. Тэгээд том ихч өрвөө хоёр дээрээ би нөгөө хүчний гүмлэгт цэргийн алба хаагаад улсын шгшээ авахт хичээлээ заримдаа одоо гадуур ингээд чөлөөтэй цэргийн хөөхөд тэгээд явж өдрөө бэлтгэлээ хийгээд оройдоо одоо ах хичээхээрээ байж. Тэгээд би эхчээндээ үргэ ахында энэ амтл байна да. Байсан да. Тэгээд өглөө ихэр туснаа өглөө бол 6 цаг тусаа 52 дугаар цэргийн наадлын спортын сургуулийн спортын гадаах танхим дээр өглөөнийхөө дасгал насгалыг хамгийн маа хийчих нэг цаг гарна. Тэгээд гэртээ хурчирээд сайхан гар нүрээ угаагаад цай цуугаа уучаад хоёр дүү маань баг хоёр дүүгээ негийг нүрээд негийг хөтлөөд өргөө тэгээд цэсэрлэгт ишээш одоо баг 1 км шахуу явах байлгүй дээ. Тэгээ өглөө цэсэрлэгт нь өргөжчихөө тэгээд одоо спортын ордон дээр бэлтгэл сургуулаа хийхээр явдаг. Одоо энэ чинь нийслэлийн баян зүрх дүүргийн 52 дугаар цэсэрлэг гэдэг үлс юм байна да. За энэ цэсэрлэгтээ өглөөд хөргөж өгчхөө тэгээд Ай спортын төв ордонд бэлтгэлдээ явдаг. Тэг өглөө бол бид нэг 6 цаг тусаа 7 хагас хүртэл бэлтгэлээ хийчээд тэгээд 8 цагаас одоо хоол ундаа цайгаа өглөөнийхөө цайгаа уучаад тэг 10 хагас хүртэл унтдаг. Тэг 10 хагасаас одоо энэ ордондоо бэлтгэлээ хийдэг. Тэгээ өдөр 1 цагаас ундамдаа ороод тэгээд одоо 2 цагаас дахиад 4 хагас хүртэл унтдаг.
Тэгээд дөрөв хагасаас одоо орой 7 хүртэл бэлтгэл хийгээд өглөө орооныхоо цай зүг уучаад орооныхоо хоолыг идчихээд тэгээд нэг 10 цаг хүртэл тэгээд 10 цаг хүртэл нэг гэртээ хараад ирэх юм уу? Эсвэл одоо нэг хамт олноороо нэг театрт кино үзэх юм уу? Нэг тийм одоо чөлөө цаг гардаг. Бус цаг нь бол ерөөсөө бид нэр одоо миний төрүүний хэлдэг ийм л одоо хуваарьтай байсан юм аа. Маш их хүндэр ачаалттай хүнд бэлтгэл хийдэг байсан учраас дараа нь бид хүч нийгэмлэг хэмээх олон сайхан тамирчдыг бэлтгэдэг байгууллагын хуучин байранд очив. Хоёрдугаар байрны энэ подвалдор одоо өөр болсон байлгүй дээ. Энэ подвал тэр чигээрээ манай хүч нийгэмлэгийн сургалтын төв гэж байсан юм. Тэгээ энэ хүүхдүүд телевизийн нэвтрүүлэг хийх гэхэд тэгээд миний одоо ажиллаж байсан бэлтгэл сургууль хийж байсан юм газруудыг үзье гэдээ ингээд явж байгаа. Тэгээд одоо би чи ойрын жилийг болохоор энд одоо юу болсон юм бол мэдэхгүй тэгээд. Тийм очилтай юм аа. Тийм. За. За. Одоо нэг залуучууд хүүхдүүд бол ойлгохдохгүй. Тийм л. Ийм бодвалдар одоо бэлтгэл хийж байсан гэхээр ямар замаар явж ямар үн төрсөн тийм шүү дээ. Тийм тэгээд явж байгаа. За. За гэхдээ сайн сайхны хүсье аа. Яг л чихтэй явж байгаа хөрөө энэ манай хүч нэгмлэгийн бэлтгэл сургалтын төв байсан. Та нар мэдхгүй юу? Мэдхгүй баг. Бид нар одоо энд их олон жил одоо энд бэлтгэл хийсэн юм уусууд байгаа маа. Энд одоо манай чөлөөтийн, жудогийн, тэгээ хүндийн өргөлтийн, фоксийн бүх юмнууд энд одоор байсан байхгүй юу? Энэ хойшоогоо юу байдгийг хөөхдөө дээ. Лаборатори энэ юу? За. Энэ одоо зөндөө сайхан күртүг ажиж байгаа юм байна шүү дээ. Энэ одоо ингээд энэ дотооддоо нийлүүлдэг юм уу? Захиалгаараа хийж байгаа юм уу? Барилгын ажилчдын юу гэж юм уу? Би ч өөртөө 80-аад оноос хойш Монгол хүн Солонгос явааггүй байхаас эхлээд явсан хүн шүү дээ. Тэгээд одоо түндэм мөн, нондэм мөн гээд ингээд энэ завхууд чинь дандаа одоо та бүхэн шиг ингээд ард талда нөгөө бүүний юм ойдгэн шүү дээ. Тэгээд наадталт нь гаргаад өөрөөр нь зардаг. Жохон хашаа ягаад нэг арай өөр дэлгүүр хийгээл тэндээ жижиглэнгээр зардаг. Тий. Тэгээд одоо наана их гоё том дэлгүүр. Тэгэл хувц сахиалаад цаана яг ингээд 2-3 ойдлын машинтайгээ хийж идэг аахгүй юу? Их сайн байна. Гоё сайхан юм ажиж байна. За, замаараа хүчтэй ингээд сургалтын төв байсан. Энэ хоёрдугаар байрны подвал одоо их өөр өөр ойдлын цех босод тийм өөр өөр үйл ажиллагаа явуулдаг гадрууд орсон юм байна. Спортын төв ордон. Энэ бол аврагтай маш олон дурсамж түүхээр холбоотой газар. Төвний нэг нь гэргий болормоотойгоо танилцсан учрал байлаа. Одоо бидний яг энэ зогсож байгаа газар би одоо өөрийнхөө насны хань халамжит одоо ханьтайгаа танилцсаж бидээр одоо би нэг самбо үхийн дэлхийн авраг шалгуулт тэмцээнд дэлхийн авраг болж ирээд спортын мэдээ санин гэж байсан тэр спортын мэдээ санин надаас одоо ярилцлага аваад миний нэг зургийг авт тавина гэд. Тэгээд ийм спортын одоо бэлтгэлийн хувцастай зураг авнаа гэд. Тэгээ би таарах том бэлтгэлийн хувцас хайгаад тэгсэн манай болормоо өөрө боливолын шиг шавгийн тамирчин байсан. Тэгээд болормоо өөртөө нэлээд тийм томтсон бэлтгэлийн одоо цамцтай зогсож байсан. Тэгээд тэр албаны хувцсыг нь би өмсөж зураг авахулж тэгээд би тэр танилцсаж тэгээд тэр цагаас хойш одоо 20 хэдэн жил ханилж тэгээд айлын одоо аав ээж болоо тойлоо ингээд энэ хорвоо ертөнцийн бас одоо сайн сайхан бас хүнд бэрх ийм цаг болгонд одоо би тэр хамт байж миний одоо ард найдвартай ард тал миний хамаг одоо зовх зүдрэх ядрах энэ бүх юмд одоо хамт байсан хамт яваа энэ хантайгаа би уулзсан